За ер нь дорногоо эмэгт ажиллах гол зорилгын маань та хэлчлээ. Царцагдсан барилгуудын асуудлыг шийдэх, хөдөлгөх энэ чиглэлийг бол бас газар дээр нэрж танилцах, ихтгэл үнэмшилтэй болох улмаар бас төсвийн төвшөнд, шийдвэр гаргах төвшөнд асуудлыг тавих улмаар шийдвэрлэх ийм зорилготой байгаа. За сайн шанд сумын хувьд бол 50 ортой төр хэмнэлгийн асуудал байна. Тэгэхээр энэ хэмнэлгийн асуудлыг бол шийдвэрлэх шаардлагатай. За 90-ийн оны үед бас бүх хэмнэлгүүд нүгэл ажиллагаагаа явуулсан, жигдэрсэн ийм сайхан нөхцөл байдал байсан боловч нэг шилжилтийн үед төрөлд багассан үед цаашдынхаа хит ирээдүйг төлөвлөлгүйгээр стандартын дагуу үйл ажиллагаагаа явуулж ирсэн, төр хэмнэлгээ хувьчилсан алдаа болсон байна. Гэхдээ одоо бид нөнгөрснөр рүү хараад яах вэ? Урагшаа харж ажиллах ёстой. За 50 ортой төр хэмнэлгийн хувьд бас л сонгон шалгуулалт дээр алдаа гарсан байна. Юу нэг Монголын амьдрал их тийм нийтлэг байгаа зүйл л дээ. Яг тухайн хийж чадах бүтээх тийм аж ахуйн нэгж компаниудаа сонгон шалгуулалт чаддгүй. Ар уурын хаалгаар аливаа асуудал буруу замаар хөөцөлдөж тэр тендер юмнуудыг нь авдаг, харамсалтай мөнгө аваад алга болдог ийм жишээнүүд байдаг. За тэрний золиос нь бол одоо манай сайн шанд сумын 50 ортой төрөх хэмлэг, замын үдийн 100 ортой хэмлэг байна л да. Бид одоо компаниудын тэр орхиод явсан тухайн асуудал бол хууль тэнцвэрийн байгууллагаараа шийдэгдэх байх л да. Үүнээс тэр компанитай бүх бурууг тохож холбочоод эрүүл мэндийн салбарын асуудлыг шийдвэрлэхгүй байж болохгүй. Яг тэгэл ард нь монголчуудын тэр дундаа манай дорноговчуудын эрүүл мэнд бас амнистийн тухайн асуудал ярьдэн шүү дээ. Энэ чинь стандартын шаардлагад нийцсэн эмнэлэг амарчих газар байх ёстой. Тийм учраас бол тэр хууль хяналтынхаа чиглэлээр шийдэгдэх асуудал нь тэргээрээ явга. Эрүүл мэндийн салбар хүн ардынхын төлөө шийдэх ёстой асуудлыг нь цаг хугацаанд нь яаралтай шийдвэрлэх ёстой юм байна гэдгийг бол бид бүгнээ ухамсарлаж байгаа. Тийм учраас бол асуудлыг газар дээр нэрж танилцаад энэ 50 ортой эмнэлгийг наадам гэхэд ашиглалтанд оруулах. За энэ чиглэлд бол эрүүл мэндийн сайдын багцад шаардлагатай төсвийг нь усын хурлаар батлууж шийдвэрлүүлэх ийм одоо шаардлагатай гэдэг байна.